Хөвнэт цэцэг болон шүлхий өвчний тархалт улсын хэмжээнд ямар төвчөнд яваг мал эмнэлгийн үрчлийн газраас мэдээлэлээ өнгөрсөн 27 сарын 16-ны өдөр говьсүмбэр аймгийн сүмбэр сүмэн шүлхий өвчний сэжигтэй тохиол бүртгэгдсэн байна. Улмаар нийт нэг голомтод 6 малчин өрхийн 151 толгой өхөр шүлхийгэр өвчилжээ. Үүнээс 3 өхөр нь халдвар төвчнүүд алгуу өхөж 16 өхрийг устгаж 1 өхрийг зөвөөр даар нядалсан байна. Өвчний голомтод орнговт төв говьсүмбэр гэсэн 3 аймгийн заагтаага ухраас ариутгал халдваргүйжүүлэлтийн бодис вакци говсөмбөр төв дорногов да аймагудад хөргүүлж нийт 145 мянган мал хоёр удаагийн вакцинд тарьжээ. Өдөр тутам төв аймаг болон говьсөмбөр аймаг дунд гоёгийн хамт ол сэрэмжлүүлэг мэтээлэг өгөөд ингээд одоо хяналтын цэгүүд гарсан <плакан> ажилла хийгдэж явж байна. А аймагын тухайд бол аймаг цэц даргын цахирамж гарсан бүх баяр наадам болон нийтиг хамарсан үйл ажиллагаа бол цогсссан байгаа. А дэрэсн оо гоц салдарчлахын өвчнөд тэмцэх тэм цааврын дагуу хорио төрээ арах хэмжээ тус бүс нутагт хэрэгжиж байна. Говьсүмбэр аймагын тухайд бол үндсэн өвчин гарсан аймаг учраас дөрвөн хяналтын цэг нэг хөтөлгөөт тэргүүл таван одоо ийм м хисэг ажиллаж байгаа нэг дээр ойролцоогоор 30 орчим хүн ажиллаж байна. Төв аймгийн хувьд бол яг нөгөө залгаа Баян Жаргалын суманд нь бол нэг хяналтын цэг очж гаргуулсан. Хяналтын цэг болно сิจгтэй бүсд хамрагдаж байгаа малыг бол вакцины жуултанд хамруулсан ийм ажил хийсэн. Халдваргүйжүүлтийн тухайд бол одоогоор 8.70000 м квадрат талбайг халдваргүйжүүлээд байна. Ер нь бол шүлхий өвдсөн бол тэ хяналт сайн тавиад Тэмээ одоо вакцинжуултаа хийчихвэл цаашаа одоохи шижилтийн хөтөлбөрийн хүрд чадвал нэг халдварлаад бамжаад явчихгүй чинь биш одоо бид тэнд бол одоо заавар журмын дагуу зохих арга хэмжээ авat хэрэгжүүлж явж байгаа шүлхий өвчнийг нэг голомт дээрэ бариад ариутгал халдваржүүл tilt сайн хийчихвэл тэмч амархан тархахчихгүй. Халдварт шүлхий хоньны цэцэг өвчний вакцин нөөц хангалттай, халдварт өвчнүүдийг тогтоом байхад хангалттай гэж мал эмнэлгийн үйлчлийн газраас мэдээдлээ. Харин өнгөрсөн оны 1-р сараас гарч ирсэн хоньны цэцэг өвчний тархалт одоо хүрчл үргэлжилсэн байна. Цэцэг өвчний голомт хориоцрийн дундгов хинтэй Хүү Дорнгов Сүхбаатар Дорнын төсөн 6 аймгийн 8-нд үргэлждэлж өвчтнүүдийн голмонтуудыг холбогдох байгууллагууд ханалтан давж ариутгал халдваргүйжүүлтийн ажлыг хийж байна.